Улсын их хурлын сонгуулийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хууль төсөл орж ирж байна. За мэдээж энэ хилцүүлгийн явцад олон талаас нь тал бүрээс нь нэлээд сайн ярилцсаж шийдэлд хүрэх байх гэж би ингэж ойлгож байна. Тийм учраас ажлын хэсгээ нэлээд сайн байгуулж байж нэлээд сайн ажиллах ёстой болов гэсэн юм зүйл байна гэж. Намын жагсаалтаар тодорхой тооны нэр дэвшигчид дэвшинэ гэдэг. Тэгээ хэрвээ хэдүүлээ ингэж ярьж байгаа бол намын жагсаалтаар нэр дэвшигчийн жагсаалт ил байх тухай асуудлыг л ярих болохоос биш тэр жагсаалтанд байгаа улсын төлөө санал өгдөг юм гэж байж таарахгүй шүү. Ингийн бол 38 хүн ахиу санал авахын төлөө хөрсөлдөөн болж хувирэн шүү. Ерөөсөө биднээс энэ пропорционал системийн давуу тал нам хариуцлага үрдэг, нам шүүгддэг, нам нэгдсэн бодлогоор хөгжлийнхээ асуудлыг ярьдаг үйл явцаал гэж л харж ил хийж байгаа үйл явц шүү дээ. Тийм учраас харин тэр сонгогчдыг саналаа илэрхийлэх бололцоог нь хангаж ийм нэр дэвшигчд байгаамаа гэдгийг харуулж чадаад саналаа өгтөн бол зөвхөн намын төлөө санал өгдөг энэ асуудлаар хууль эрх зүйн зохицуултыг нь хийж өгөхгүй бол энэ ёстой эрх зүйн гажиг үүсэн шүү. Юун тэр парламентын ардчлалыг хөгжүүлэх тийм асуудал байхгүй. Тийм учраас энүүнийг одоо би төсөл өргөн баригчид онцгой анхаарал хандуулж ажиллах ёстой гэж ингэж ойлгож. Бид сүүлийн хэдэн жил улс төрийн намууд нь хатуу гишүүнчлэггүй улс орнуудын сонгуулийн хуулийг авч хэрэглээд болжгүй байгаамаа. Бид бол улс төрийн нам нь хатуу гишүүнчлэлтэй улс орн байхгүй юу? Тийм учраас ухуулаг сурчилгааны үйл явц намынхаа сонгууль эрхэлсэн байгууллага дээр тулгуурлаж явагдах ёстой. Тэрнээс нэр дэвшигчийн баг итэр байж таарамгүй байгаад байгаа юм. За одоо та нарыг оруулж ирчихэд байгаа энэ хуулийн концепцор бол холимог систем гэж оруулж ирж байна. Тийм учраас ёстой одоо харин наад хатуу гишүүнчлэлтэй улс орнуудынхаа сонгуулийн үзэл баримтлалтай нийцүүлж намынхаа сонгууль эрхүүлсэн байгууллага дээр ухуулаг сурчилгааных нь ажил явдаг энэ арга хэлбэрийг нь шийдэж өгөх ёстой. Тэгээд тэрвэнтэй харин нэр дэвшигчт нь одоо тойрогт нэр дэвшигчт нь тодорхой санхүүжилтэнд дэм оруулахаар эрх зүйн зохицуултыг нь хийж өгч чадах юм бол сая энэ нам хийгээд нэр дэвшигчдийн ухуулаг сурчилгааны бодлогын үйл ажиллагаанууд нэгдсэн байдлаар явах зардал мөнгө хэмнэх ийм бололцоо боломж бүх юм нь бүрднэ. Дээр нь тэр мэтгэлцээний зарчим яриад байгаа бол нэр дэвшигчд мэтгэлцэнхээсээ илүүтэйгээр тэр орон нутгууд дээр тойрог бүр дээр улс төрийн байгууллагууд нь мэтгэлцээнэ хийх ёстой. Тэрэнд нь нэр дэвшигч хамтдаа оролцож өөрийнхөө намын сонгуулийн мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх тал дээр тухайн орон нутгийнхаа чиглэлээр тусч орсон асуудлуудаараа илүүтэй байр сууриан илэрхийлдэг ийм л үйл явц явах ёстой гэж ингэж ойлгож байна. Тэгэхгүй бол бас наад хуулийн дотор чинь нэр дэвшигч өөрийн бие даасан хөтөлбөргүй орно. Тэгэхээр мэтгэлцээнд орохоор тэр нэр дэвшигч юу ярих вэ? Намынхаа сонгуулийн мөрийн хөтөлбөрийг ярина шүү дээ. Ойлгомжтой. Тэгэхээр зэрэг энүүний ерөөсөө ухуулаг сурчилгааны нэгдсэн бодлого эргээд хариуцлага хүлээх хамтын зарчмыг нь бодож энэ сонгуулийн ухуулаг сурчилгааны ажлыг намын сонгууль эрхэлсэн байгууллагынх нь бүтцээр явуулах талаар л бодмоор байна. Энэ дээр одоо за бачиргал гишүүн ерөнхийдөө хуулийн төсөлд санал хэлчихлээ. Хариулт авах юм уу та? За. За. Хуулийн төсөл санаачлагч тогтсон гишүүн асуулт хариулъя. За бачиргал гишүүн бол үндсэндээ санал хэлсэн юм а 3 чиглэлээ. За бачиргал гишүүний хэлдэг тэр үнэн тэр намын жагсаалтаар л хэрв одоо сонгогдох ч байгаа бол нэргүй байх ёстой гэдэг бол энэ олон улсын зарчим. Тэгвэл манайх 12 онд энэ барьсгал тогтолцооны элементийг авч хэрэгжүүлсэн. Ингээд хоёр асуудал дээр иргэдийн зүгээс асар шүүмжэлтэй байдаг хоёр асуудал байгаа. Нэгдүгээр нь гулсах тухай асуудал байдаг. Энэ хуулинд бол бид намын нэрсийн жагсаалтаар нэр дэвшиж байгаа хүн эсвэл тойрогт нэр дэвшиж байгаа хүн давхар нэр дэвшгээ хоригдсан байгаа. Тийм учраас гулсах тухай ойлголт бол байхгүй ээ гэж байгаа. За хоёрдугаар асуулт нь бол
нөгөө намын нэрийн ард хүн нуугдах гэдэг нь гэдэг янз бүрийн одоо нэр мота хүмүүс нуугдах гэдэг юм шүүмжил байдаг учраас намын нэрсийн жагсаалтыг гаргаж байгаа юм тий. Тийм учраас намд хэрвээ санал өгөхгүй бол нэрсийн жагсаалтаас санал одоо нэрсийн жагсаалтанд байгаа нэр төвшигчдээс сонгох нь бол нээлттэй байгаа юм. За ийм хэлбэрээр бол зохицуулт хийж гисэн. За бачаарлах шөвний энэ саналуудыг бол ажлын хэсэг дараа нь авч үзээд боцронгоо болгоод яриад явах бол юм боломжтой саналуд байна гэж ингэж үзэж байна. За шөнийн бандын ажиллах гишүүн асуултаа асууя.